Арим дэзэгчтэй монголчууд нэвтрүүлгийн нэгэн шин дугаар сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвөөс та бүхэнд хүрч байна. Энэ удаагийн зочин бол сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн шүүхийн сэтгэц эмгэг судлалын клиникийн эрхлэгч байгалмаа. За, нийгмийн эрүүл мэндийн ахлах мэрэгчлэлтэн Елена нар оролцож байна. За, бид энэ удаа донтолтын асуудлыг хүндээ ярилцах гэж байгаа л да. Донтолт гэдэг маань их олон төрөлтэй ах шиг байна, тийм ээ. Яг юу гэж ойлгох вэ? Энэ талаар эхлээд яриагаа эхлэе. Яг нь донтолтын тухай одоо дэлхийд бол янз бүрийн ойлголт бол байдаг л тийм. А зүгээр одоо энгийн одоо байдлаар тайлбарлая гэвэл одоо ямар нэг хүн одоо мансуурлах бодис эсвэл одоо сэтгэц нөлөөд бодис ямар нэг одоо хугацаанд хэрэгжсэний дараа хараат байдал орохыг бол донтолт байна гэж ойлгож байна. Хараат байдал болохоор нь хоёр одоо үндсэн шинж тэмдгээр бол илэрдэг. Нэг нь бол биеийн хараат байдал, нөгөөх нь сэтгэл зүйн хараат байдал. За, сэтгэл зүйн хараат байдал бол эхлээд үсээ дараа нь биеийн хараат байдал үүсдэг. Биеийн хараат байдал үүснээр нь хүмүүст бол одоо шаардлалт гарч эхэлдэг. Өөрөөр хэлбэл биеийн хараат байдал орно гэхээр нь тухайн одоо мансуурлах эсвэл сэтгэц нөлөөд бодисвол хүний биеийн бодисын солилцоонд бол орсны улмаас одоо биений нэг хэсэг болж ингээд явж эхэлж байгаа байхгүй. Тэрнээс болж одоо шаардлал илэрхээр нь одоо энэ хүнд бол биеийн хараат байдал үүсцэн гэдээ ойлгож байна. Яг нэг төрлийн бодис ч юм уу тий. Тэр зөндөө харт амхин дээр ярьж байгаа шиг байна л да. Тэрнээс гаднаас арх тамих одоо хэтрүүлэг хэрэглэх нь өөрөө бас донтолтын нэг төрөл баг тийм үү. Мансууруулах сэтгэц идэвхтэй бодис гэдэг маань одоо өргөн хүрээний ойлголт олон төрлийн бодисуудыг хамааруулан үздэг. За, арх тамих мөн мансууруулах сэтгэц идэвхтэй бодис гэсэн англилда багтаж явдаг. Тэгэхээр ингээд ард иргэдд болохоор ингээм арх тамих бол мансууруулах бодис биш юм аа, одоо тэр хэрэглээ гэж ойлгоод байдаг. Энэ бол буруу ойлголт. Ингээ өргөн хүрээний нэршлэрээ ингээ хамтдаа орж явдаг. Ялгаа нь юунд байгаа гэхээр нь одоо арх тамих болохоор нөх хүүлэр зөвшөөрөгдсөн бодисууд, бусад бодисууд болохоор нөх хүүлэр зөвшөөрөгдөг учраас бол яг хуу энэ бол одоо ямар нэг хүүлийн хариуцлага бол тэр хэрэглэнээс эсвэл одоо тэрнтэй холбоотой өсөж байгаа асуудлаас бол ингээд хүлээдэг. Энүүгээр бол бас ялгаатай л байна даа гэж ойлгож байна. А ер нь одоо бүх яг хүнд хүний тархинд хүний биед үзүүлж байгаа байдлаар болохоор наригч тэр тамигч тэр бусад одоо төрлийн мансуурлах бодис, тайвшруулах бодис, сэтгэц нөлөөд юм бэлтгэл бол эдгээр бүгдээрээ одоо хүнийг бол хараат байдал оруулдаг бодисуд мөн байна. Тийм учраас нэг бүлэг багтаад одоо нэг донтох эмгэг гэдэг ангил руу ороод дотроо бол нөгөө 19 янзын онош болгон одоо өөр дотроо бас олон ингээд хувилбартай хуваагддаг. А бид нар бол 19 одоо эмгэгийг бол энэ донтох эмгэг дотроо бол имчилдэг юм аа. Одоо Монгол улсд бол 61 оны 71 оны конвенциг бол бид нар төшөглөн одоо үйл ажиллагаа явуулдаг. Энэ дотроо болохоор 61 оны конвенцэр бол одоо энэ олон улсын хилцээ гэсэн үгштэй олон улсын гэрээ. Энд болохоор дандаа нөгөө мансуурлах бодисыг багтаасан 71 оны конвенц дотор ус сэтгэц нөлөөд бодисыг багтаасан. Энэ донтолт эмгэхгүүдийн хамгийн хүнд нь жишээл 19 төрөл байна гэсэн шүү дээ. Энэ бол мэдээж харт тамиг сэтгэцэд нөлөөлөх бодисыг хэрэглэе баг тий. Үүнээс үүдэд манай өсвөр насныхан ялангуяа энэ эд ажил хөдөлмөр хийх насныхан маань донтоод шүүхийн шийдвэрээр танаадаар ирээд байгаа. Ийм үзэгдэл ер нь сүүлийн үед ажиллаад байхад нэмэгдэж байна уу? Шүүхийн шийдвэрээр ирж байгаа хүмүүсийн та. Ерөнхийдөө нөгөө мансууруулах сэтгэц идэвхтэй бодистой холбоотой гэмт хэрэгт холбогдсон хүмүүсдэр одоо мөрдөгчийн тогтоололоор шүүх сэтгэц зүйн судлалын маглан шинжилгээ хийгддэг. За, энэ тоо бол сүүлийн жилүүдэд бол маш ихээр нэмэгдэж байгаа. За, ерөнхийдөө бол 18-аас 35 насны залуучууд шүүх сэтгэц зүйн судлалын маглан шинжилгээнд их ирж байгаа. За, бүх мансууруулах буюу одоо сэтгэц нөлөөд бодисуд болохоор хамгийн түрүүнд бол одоо хүний хорлогонд оруулна тий. Хорлогонд орохдоо хамгийн түрүүнд нэрвэгдэг эрхт нь болохоор манай уурга тарих. Уурга тарих нь уурга тарих хорлогонд орлоо гэхээр нь тэр хүн бол зайшгүй юунд орж байгаа гэсэн. Ямар ч байсан эрүүлэр сэтгэн бодох одоо эрүүл мэдрэмжээ гаргах эрүүл одоо сэтгцээр наливаа нэг асуудлыг шийдэх одоо энэ бүх одоо ой тогтолч гэсэн чинь ингээд өөрчлөгдөж байгаа байхгүй. Энэ бүх асуудлууд бол яг өөрчлөгдсөний улмаас бол энэ хүн бол сэтгцийн хүнд бол одоо эрүүл биш болж эхэлж байгаа. За, мэдээж одоо мансуурлах буюу сэтгэц нөлөөд бодисын төрлөөс хамаарат
бид нар өнөөдөр бол тэр нь хүнд энэ хүндэнд хилж хил хийх واخгүй а тэр тусмаа мансуурлах бож сэтгэц зүйдэгт бодсын төрлийг бол бид нар нэрлэх хэрэггүй яад бол улам одоо хүмүүсийг энэ асуудал руу одоо татах оруулах юм шиг ингээд санагдна ямар ч байсан би дөрөв хэлсэн тий 19 төрөл байгаа а тэр төрлийн дагуу л яг англиын дагуу л одоо хүнд хөнгөнгөнд янз янз байгаа л да ямар ч байсан ижил нэг принцип юу байгаа гэвэл өглөө ижил нэг зарчим болохоор эхлээд бол ураг тарих хордлогонд орно. Хордлогноосаа гарч чадах уугүй гэдэг асуудал байна. А яагаад гарч чадах уугүй гэдэг асуудал байгаа гэхэд давтан хэрэглээ ямар хэмжээнд явагдана, нэг удаад ямар хэмжээгээр хэрэглэдэг, хэд зэрэг удаан хэрэглэдэг гэд мансуурлах бажис өөрөө одоо өөрийн гарал үүслээс хамаарат тий синтетик буюу эсвэл одоо байгалийн гаралтай эсвэл одоо синтетик гаралтай бол байж болно тэрнээс шалтгаалаад хүнд одоо хэд зэрэг одоо хор нөлөө үзүүлжээ гэд бүх одоо хор нөлөөнөөс шалтгаалж энэ хүнд одоо ямар дондох хэмгэг үүсэх үү гэдэг хүнд хэлбэрийн үүсэх үү одоо арай гайгүй хэлбэрийн үүсэх үү гэдэг юу л байна за жишээлбэл одоо арай нэг гайгүй одоо үйлчилгээ арай гайгүй зүйлдэг а тэгсэн мөртлөө хорлогонд их оруулах удаан хугацааг удаан хугацаагаар хэрэглэсний дараа мансуурлах бодис байж болно те хараад байдал оруулдаг. Эсвэл одоо шууд 1-2 удаа тарьсны дараа 3 дахь тариаанаас шууд дондолтод хүргэдэг гэд ийм асар их ялгаатай бодисуд байгаа. Өөр яагаад асар их ялгаа гарч ирж байгаа гэхэд хүний өрг тарихд ямар хэмжээгээр нөлөөлж байгаа гэд тэрнээс хамаарат дондолт хэд зэрэг хурдан энэ хүн дэлгэрэх юм бэ гэдэг асуудал байгаа байхгүй юу? Мансууруулах бодисын хэрэглээнээс үүдэн бие махбодол болон сэтгцийн талаас маш олон сөрөгөр дагуурууд үүсч болдог. За мэдрэлийн эд эрхтэн тогтолцооны талаас болохоор ерөнхийдөө ингээд мэдрэлийн эд эрхтэн одоо өрөвсөж гэмтэх ямар нэгэн байдлаар эргэн сэргэшгүйгээр одоо мэдрэлийн эдэсүүд өхөж өрөгдснээр маш хурдан хугацаанд тэнэгрэлд орох түүнийг дагалдсан сэтгцийн өөрчлөлтүүд үүсэх сэтгцийн шалтгаан солиорох эмгэгүүд мансууруулах утсын шалтгаан солиорох эмгэгүүд үүсч болдог. За би махуудын талаас мэдээж ингээд дотор эрхтний өөрчлөлтүүд одоо элэгний хүнд өрөвсөл өөрчлөлтүүд улмаар ингээд хорт хавдарт хүргэх гих зэрэгэр олон өөрчлөлтүүд үүсч болдог. За зарим нэгэн тохиолдолд ингээд жирэмсэн эмгэгтэйчүүд мансууруулах утсыг хэрэглэж байгаа нь энэ бол маш аюултай эмгэнэлтэй үзэгдэл. За жирэмсэн эмгэгтэйчүүд мансууруулах утсыг хэрэглэснээр тухайн ургийн гаж хөвжл үүсэх, өсөлтгүй жирэмсэлт боллох, за мөн эд эрхтэн системийн гажигтай хөөхд төрөх, за мөн ингээд зарим нэгэн тохиолдолд ингээд ихэнх хөвлөд байхдаа ээж нь одоо мансууруулах утс хэрэглэдэг байсан бол хөөхд төрөхтэй хүртэл ингээд тухайн мансууруулах утсын хамааралтай төрөх гих зэрэгэр ингээд олон төрлийн сүрэг үр дагавар маш ноцтой үр дагаврыг дагуулдаг. Ялангуяа хүмүүс маань анх удаа хэрэглэснийгээ нэх үл ойшох явдал их гарч ирэв л да. Анхны удаа юм чинь би махуудын төдийлө хордоогүй байлгүй би одоо дондохгүй байлгүй гэдэг ч юм уу тий. Энэ нь өөрөө маш их эрсдэл дагуулад илүү их бие махбодын ч юм сэтгэл зүйнийгээ нэхэд өгдөг. Тим хандлагатай болчтгүй. А манай Елена амч дөрөв ярьсан. Донтоолох үйлчлэгээр ингээ янз бүр байдаг. Зарим нэгэн бодисыг ингээ ганц хоёр хон удаа хэрэглээд шууд ингээ тухайн бодисын мансур тухайн бодисын хамааралтай буюу дондох эмгэг үүсч болдог. Ямар нэгэн байдлаар одоо хүүхд залуучууд өсвөр үеийнхэн ганцхан удаа хэрэглэсэн юм чинь гайгүй ч гэдэг юм уу тийм байдлаар ингээ буруу ойлголттой байдаг. Энэ бол ташаа ойлголт юм аа. Тэгээ маш хурдан хугацаанд аюулт хүргэх эрсдэлтэй. Анх удаа мансуурлах бодис хэрэглээ гэхээр тухайн үед бол хүнд ямар байдал орох уу гэдэг те. Жишээлбэл одоо шууд их хэмжээгээр анхны удаа хэрэглэсэн тохиолдолд тэр хүн чинь одоо түн хэтрүүлтэнд орж болно, коммонд орж болно, амнасаа алдаж болно. А эсвэл одоо яг өөртөө тохирсон одоо арай бага хэмжээгээр хэрэглэсэн тохиолдолд тэр хүн таатай байдал орж болно. Таатай байдал орсон тохиолдолд бол дахиад тэр таатай байдлыг мэдэрхийн тулд бол би энийг хэрэглэх хэрэгтэй гэдэг шууд яг тархинд бол ой санамжинд бол одоо нэг одоо сейф хийсэн одоо файл шигтэй одоо нэг юм одоо ой тогтолт бол үсэж байгаа байхгүй дараа нь тэр хүн ямар нэг таагүй байдал орно шүү дээ одоо сэтгэлийн хямрал ч юм уу стресс ч юм уу юу ч юм уу те ажил одоо бүтлгүүдх яг ч юм уу оо би ч одоо энээс гарахын тулд бол таатай байдал орохын тулд бол одоо амгалан тайван байхын тулд бол би яах ёстой вэ гэдэг бэлэн хариулт байгаа байхгүй тархинд а чи тэр бодисоо хэрэгжүүлвэл ингэдэг гой болчихно шүү дээ гэдэг
Тэгээд давтан хэрэглэн. Тэгээд давтан хэрэглээ чинь эцээцэд бол дондох ингийг бол би болгож байгаа байхгүй юу? Ялангуяа ар гэрийнхнийхэн зүгээс ч гэх юм уу. За одоо энэ өнгөрч чи өөрөө татаж гаргаж чадахгүй байгаа юм чи ингээд зөнд нь орхигч байд юм уу? Альсэл одоо энэ дондож байгаа хүнээсээ шалтгаалаад асар гэр бүлт нэг өөрчлөлт гарах байх л гэж бодож байна л та. Гэх мэдчлэн нэг өөрх айл бүхэн дондож байгаа хүнээсээ болоод асар их сэтгэл зүйн дарамттай орд юм болов уу гэж харчлаа юм л та тийм ээ. Давхар онош тавигддаг байхгүй гэр бүлд бол энийг давхар хамаарал гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл нэг хамааралтай хүн тэр гэр бүл дотор байлаа гэхэд тэр гэр бүлийн амьдрал тэр чигээр өөрчлөгдөж эхэлдэг байхгүй. Тэр гэр бүлийн амьдрал яаж өөрчлөгдөж байгаа гэхээр найл болохоор дахин тэр бодсоо хэрэглүүлэхгүй байх юмс, дахин тэр архиг уулахгүй байх юмс, дахиад тэр тамхиа татуулахгүй байх юмс. Дандаа хориг сад тавиад байхгүй. Өөрөөр хэлбэл одоо хүний өмнөөс тэр хэрэглэж байгаа хүний өмнөөс бол амьдралыг зохицуулж эхэлж байгаа. Энэ нэг тал нь бол маш буруу байхгүй. Ягд бол ийм байдал чинь юунд хүргэдэг гэхээр тухайн хүн хэрэглэгч байгаа хүн чинь өөрийнх нь бочид байдлыг мэдрэхгүй болж эхэлж байгаа. Жишээлбэл одоо за хамгийн энгийн жишээн дээр архин дээр ярил та. Оо би бол зүгээр байна. Миний гэр бүл хэвээрээ байна. Би ажилтай хэвээрээ байна. А гэр бүлд ямар нэг асуудал үүсээгүй. Тим учраас бол энэ бодсыг бол одоо энэ архиг хэрэглэх бол одоо энэ бол хэвээ үзэгдэл. Би бусдын ингээ доогөр юусаа ороогүй. Харин ч одоо зарим талаар бол би бусдаас илүү давуу талтай байгаа хгүй. Өөрөөр хэл тухайн хүн боддоор ямар одоо энэ хэрэглэнээс одоо мансуурлах буюу сэтгэл зүйдэгт бодсон хэрэглэнээс болж ямар байдал орсон гэдэг гэр бүл нэг талаас нь сад тавиад байгаа хгүй юу. А нөгөө талаас мэдээж гэр бүлийн тусламжгүйгээр хүн одоо альва нэг мансуурлах бодсоос татгалцахад бол бас хэцүү байдаг. Зайлшгүй одоо гэр бүлийн тусламж бол хэрэгтэй. А тэгтээ гэр бүлд бол биднэр сэтгэл зүйн одоо хичээл дээр та нар яах ёстой гэдэг бүр нарийн зааж өгч байгаа байхгүй юу. Ямар тохиолдолд ямар одоо арга хэмжээ авах уу, ямар зан үйл гаргах уу гэдэг тэр одоо бүр тусгай нарийн ухаан байхгүй юу. Эцэг эхчүүд нь ингээд тухайн одоо ялангуяа одоо сүүлийн үед болохоор хүүхэд өсвөрийнхэн мансууруулах сэтгэл зүйн бодисыг одоо хэрэглэх байдал бол цөөнгөө тохиолдоод байгаа. За энэ нь бол нөгөө эцэг эхийн хараа хяналтсуул ч гэдэг юм уу ямар нэгэн одоо шалтгаануудын улмаас хүүхэд өсвөрийнхэн маань мансууруулах үед татагдах байдал бол үүсэт байгаа. Тэгэхээр тухайн одоо мансууруулах үед хэрэглэгч хүүхдийн эцэг эхэд мөн сэтгцийн эрүүл мэндийн толгомцсон асуудал үүсэх буюу давхар хамаарлын эмгэг үүсдэг. Тэгэхээр ингээд тухайн гэр бүлд ч гэсэн сэтгцийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ шаардлагатай болж байгааг л илтгэж байгаа гэсэн үг. Ганцхан мансууруулах үед одоо бодисын хамааралтай эмгэгтэй хүнтэй биш тухайн гэр бүлтэй ингээд тулж ажиллах ёстой. Тулж ажиллах шаардлага хэрэгцээ гарч байгаа гэсэн. За мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх одоо 19 төрлийн эмгэг байна гэж байгаа тийм ээ. Энд дээр болохоор арих, тамих болон янз бүрийн эм бэлтгэмлүүд дээрэс нь одоо хамгийн хүчтэй нь бол хар тамих мансууруулах бодисуд байх шиг байна тийм ээ. Энэ дондаас бидний яг хамгийн анхаарах ёстой нь аль нь гэж та бүхэн боддог вэ? За мэдээж одоо манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд бол одоо дондох эмгийн клиникт бол ихээхэн одоо тог бол одоо архины асуудалтай хүмүүс бол эзэлдэг. А тэгээд давхар тамих татж байгаа тохиолдол одоо хоёр төрлийн одоо сэтгэц нөлөөд бодсоос нь тий энэ хүмүүс бол онштой болж байгаа гэсэн үг шүү дээ. Хоёр төрлийн юугаар. За тэгээд ер нь сүүл үед бол нэлээд хідэн шин одоо шинч яг үү нэг амфетамины төрлийн сэргээш бодисуудад бол дондох бол нэлийн их юу эзэлж байгаа. А дээрэс нь нөгөө канабиоидын төрлийн бодисд бол одоо дондох бол нэлийн их ингээд юу хөвийг бол эзэлж байгаа юм байна. Одоо жишээлбэл 10 жилийн өмнө би энэ асуудлыг хариуцч явж байхдаа бол ер нь бол маш цөөхөн хүмүүс хөвтдөг байсан. А хөвтөхтэй бараг одоо жилдээ одоо нэг 3-аас 4 тий одоо 5-аас 6 хүн байсан бол одоо бол ямар ч байсан анах нэг жилийн дотор бол 50-60 хүн бол яг эмчлэгддэг. А тэгтээ нэг онцлогийг бас зөвхөн одоо архинаас бусад, арх тамхинаас бусад мансуурлах одоо сэтгэц зүйдөд бодис хэрэглэснээрээ тий тавьшруулах юм ч гэсэн ч тэр дотор орно. А тэгээд эндээс нь юу харах хэрэгтэй гэвэл ер нь бол одоо мансуурлах бодис буюу сэтгэц нөлөөд бодисын хэрэглээ их болоод байна. А манай дээр бол одоо мөсөн уулаараа ярил бид нар зөвхөн дээдлэх хэсгийг л яаж аа. Яад бол манайд бол сайн дураараа хүмүүс имчилгээнд ирдэг байхгүй юу?
албадлагаар биш одоо сүмүүд дээр. За одоо байгальмаа эмчийн тасагд болохоор нь албадлагын чанартай эмчилүүлж байгаа байхгүй. Тэгэхээр нь ер нь бол сайн дураараа эмчилүүлж байгаа хүмүүс бол жил 60 хүн одоо эмчлэгдэж байгаа. Гэхдээ энэ тоо 10 жилийн дотор 6 дахин өссөн гэхэд хэлэхэд одоо бурууг болоод байгаа байхгүй. Зөвхөн одоо сайн дураараа эмчилгээнд хамрагдсан хүмүүсийг хүмүүс дээр ярив. За жишээлбэл арих тамхины асуудал бол маш чөлөөтэй ханддаг шүү дээ. Яг бол хүүлэр зөвшөөрөгдсөн бодисоо хэрэглэж байгаа. А бусад одоо мансуурлах буюу сэтгэц нөлөөд бодисын хэрэглэн дээр бас л их юутэй хэцүү байдал орчиж байгаа. Яг бол би тийшээ очивол намайг цагдаад өгчихөө, ингэчихөө, тэгчихөө гэд ямар нэг одоо эрсдлээ тал юу байгаа юм бэ гэд одоо тэр төвдөр ингээд хандаж эмчилгээ хийлгэснээр нь одоо ямар урд агуурууд одоо надад ямар таг урд агуурууд гарах юм бэ гэдэг л одоо бас хүмүүс бодно шүү дээ. А тэгтээ яг уу манайд бол бас нэг юм бичигдэггүй бол хөл байдаг. Өөрөөр хэлбэл мансуурлах бодис сэтгэц нөлөөд бодисыг хэрэглэж байгаа хүн одоо хүнд хэлбэрийн гимт хэрэгт бол холбогдоогүй байгаа бол бид нар үйлчлэлгчийн хамгаалдаг. А тэрний нууцыг бол хадгалдаг. Манайд хэвцэн имчилүүлсэн гэдэг бол бид нар бол ер нь тэрийг хаан ч одоо цаашаа задарж явж одоо хилж явдаг уугаас одоо имчи ёс зүйтэй ч тэр холбоотой бид нар нууцыг бол сайн хадгалдаг. За альва донтолтыг эмчлэхийн тулд ер нь яг ямар арга зарчмаар явдгийм бэ? Олон улс очсон яаж одоо хориг цагтаас илүүтэйгээр сэтгэл зүйг нь эмчлэх аргыг нэлээ их хэрэгжилж байгаа ах тийм ээ. За одоо зүгээр дэлхийн хэмжээнд ярьвал одоо донтох эмгэгийг эмчлэхийн тулд бол нэг эмч нэг зөвлөгөө өгдөг хүн те одоо эсвэл одоо тэр донтох эмгэгийн кейс менежер ямар их хэмжээний хөд зарцуулдаг юм бэ гэд. Жишээлбэл би өнөөдөр нэг донтох эмгэгтэй хүнтэй ажиллаа. Тэрийг ингээд эхний өдрөөс бол одоо жилийн турштай би хянан гэсэн үг шүү дээ. Одоо тэгээ тэр хүн амжилт нь хүрж ийн үгүй гэрэлтэн байдал ямар байна дундаа дахилт өгсөн үгүй гэж энэ өвчний жамаар нь ингээд явагдах асуудал бол айгүй олон байгаа. А тэгтээ энд болохоор бид нар ямар би их хүч хөдлөмөр гаргачаа гэж жишээлбэл нэг дотрын эмч хатгалгаатай тий өөшкний хатгалгаатай 60 хүнийг эмчлэхэд зарцуулж байгаа хүч нь нэг донтох эмгэгтэй хүнийг эмчлэхэд зарцуулж байгаа хүчтэй адилхан байдаг байхгүй. Энэ бол одоо дэлхийн хэмжээний гаргасан одоо стандарт харьцуулалт. А сүүлийнэд бол бид нар ямар эмчилгээ голдуу хэрэглэж байгааг бол юу нь мэдээж хордлогтой үед бол бид нар хордлогийг тайлна, шаардлагатай үед бол бид нар шаардлагын бүх тааг нөлөөнүүдийг бол арилгана. Тэгээ хамгийн гол нь хүний тарих нь одоо өөрөөр хэлбэл хүний ой санаанд одоо ухамсар тухайд бол юу сулах хэрэгтэй гэвэл энэ бодис, энэ архийг, энэ тамхийг, энэ мансуурлах бодисыг, энэ сэтгэц нөлөөд бодисыг хэрэглэхгүй тунд бол би өөрөө яах ёстой вэ? Эмчийн тусалцаа 20% л одоо өндөрлөгддөг байхгүй юу? А тэгтээ хөв одоо хүнээс боيو гэр бүлээс бол 80% ингээд юу ур чадвар одоо хүч чадал бол гарч ирэх ёстой байхгүй. Хүн өөрөө хүсээгүй байхад бол бид нэр 1000 одоо алтан эмчилгээтэй байла, алтан гартын эмчнэр байла гэхэд бид нэр хизэж тэр хүнд бол тусламж үзүүлж чадахгүй. Яад бол хамгийн гол тэр хүний өөрийнх нь одоо энэ асуулаа шийдвэрлэх хэрэглээ гэж зогсоох гэдэг одоо өөрийн гэсэн чин хүсэл байх хэрэгтэй байхгүй. Ухаан мансууруулах үедээ одоо хамааралтай болсон буюу ингээд донтох эмгэг үүссэн байна гэдгийг тухайн үйлчлүүлэгч маань өөрөө өөрийгөө хүлээн зөвшөөрсөн цагт эмчилгээ маш үр дүнтэй болдог. Тэгээ өөрөө өөрийнхөө нөхцөл байдлыг ойлгох буюу тухайн бодисын мансууруулах бодисын хамааралд орчихжээ. Үнэхээр энэ мансууруулах бодисоос болоод амьдралаа, ажлаа, эрүүл мэндээ ингэж алдсан юм байна гэдгийг ингээ ойлгож ухаарсан нөхцөлд хийгдсэн эмчилгээ бол үр дүнтэй байдаг. Өнгөрсөн жил санжийн яг 19 төрлийн энэ одоо эмгэг дээр ямар одоо эмчилгээний стандарт байх вэ гэдэг тийм энэ батлагдаж гарсан байгаа шүү дээ. Улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа. Тэгэхээр яг энэ стандартыг дагаж мөрдөж байгаа эмч мэрэгжилтнүүдийн маань чадвар хэрвээ одоо дутагдaltaй байгаа юм шиг санагдчихлаа да. Нөгөө талд хэрэглэгчдийн тоо маань асар нэмэгдээд жилд гарах хэрэгүүдийн тоо ч гэсэн нэмэгдээд байгааг харахаар эргээд нөгөө эмчнэрээ чадварчлуулах энэ асуудал нэлээд хөндөгдөх болов уу гэж бодож байна тийм ээ. За та их гоё асуулт ярьж штэ хэрэглэгч донтогч. Хэрэглэгч болохоор нь хэрэглэгч. Донтогч болохоор нь донтох эмгэгт орсон хүн.
Бидний гаргасан тэр стандартууд дондох эмгэгийг эмчлэх стандартууд. Яг бол бид манай хэмжилгээний байгууллага. Бид нэр 19 төрлийн одоо тэр стандартуудыг бол бүгдийг шинжилээд гаргасан байна. Хөөчин байгаагүй гэж хэлж болохгүй. Хараа орчин үеийн одоо дэвшилтэй технологиг ашиглаад дээрэс нь одоо шинээр ингээд бий болсон эмнүүдийг ашиглаад бид нэр энэ стандартуудаа бол шинжилсэн байгаа. Энийг болохоор эмнэлгийн нөхцөлт одоо бүх дондох эмгийн хүмүүст бол эмчилгээ хийж байгаа, үйлчлэгчд эмчилгээ хийж байгаа, эмчнэр баримтлна. Эмчнэр эмчилгээний стандарт учраас тий. А хэрэглэгч хүн дээр болохоор сэтгэл зүйд ажиллана, кейс менежерүүд ажиллах хэрэгтэй болно. Яг хуу эмчнэр бас ажиллаж болно гэдэг тий. Гэр бүлийн зөвлөхүүдгөө л одоо ажиллаж болно гэдэг одоо сэтгэл заслын одоо талаар бол хэрэглэгч хүн дээр бол бас хамгийн гол хэрэглэгч хизээ дондох эмгэгтэй болох уу гэдэг бид нэр сүйлийн үе шатыг имжилж байгаа шүү гэдгийг яах хэрэгтэй. А тэгтээ манай сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн одоо нийгмийн эрүүл мэндэ алба юу гэж хариуцчаа гэхээр үрчлэн сэргийлэх ажиллаг байхгүй. А мөн манай бусад эмчнэр бас үрчлэн сэргийлэх үйлдэл хийх яах одоо хүнийг одоо дондох эмгэг рүү одоо бүр оруулахын тулд бол яах ёстой гэдэг бол хэрэглүүлэх гээд одоо энэ мансуу сурлах буюу сэтгэл зэвсэгт бодисыг хэрэглүүлэхэд тул бол яах ястыг вэ бүрэн бүтэн бас ингээд алб бол ажиллаж байгаа. Дээрээс нь одоо сүүлийнэд бол бид нар нөө хүл зүй дотоод хэргийн яамны туслалцааг бол ерөөсөө мартаж болохгүй байна. Яагаад бол Америк нэгдсэн улсын одоо элчин сайдын яамтай манайд бол энэ Коломбо хөтөлбөрийг бол оруулж байгаа. Энэ бол Коломбо план буюу Коломбо төлөвлөгөө гэсэн нэртэй хөтөлбөр. А энэ дотор болохоор нөгөө ихний шат дараагийн үе шат бол одоо primary level advanced level гэж ярьдаг те. А энд болохоор нь юу гэхээр нь дондох эмгэгтэй хүмүүсийг эмчлэхэд бол хүний нөөцийг бол бүрдүүлэх одоо эмчнэрийг одоо чадваржуулах гэдэг бол энэ хөтөлбөр бол явж байгаа. А энэ хөтөлбөр дотроо бол зөвхөн эмчнэр багтаагүй энэ цагдаагийн ажилтнууд багтсан, шүүхийн шинжилгээний хими шинжилчнэр багтсан, ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтнууд багтсан байх чишээтэй багхгүй юу? А тэгээ бид нэр ингээд энэ 20 хүний багаар одоо үндэсний сургагч багш бэлтэж байгаа. Өөрөөр хэлбэл эхлээд өөртөө сураад дараа нь яг үеийн хичээлүүдэг бол яг бусад одоо хүмүүст бол ингээд заах одоо дараагийн одоо хүний нөөцийг бэхжүүлэх баазаг бол одоо хийх бол одоо ийм ажлыг бол хийж байгаа байхгүй юу. А тэгээд энэ хөтөлбөр болохоор нь өнөөдөр бол манай энэ төв дээр бол 3 дахь үе шатны хөтөлбөр бол явж байгаа. Нийт бол одоо жишээлбэл зөвхөн ихний үе шатын сургал гэхээр нь одоо 8 ботиг бол үздэг. Одоо өнөөдөр бол бид нэр 7-8 6 7-8 дугаар ботнуудыг бол үзэж байгаа. Энэ бүх орчуулгын ажлыг бол одоо манай төв бас ингээд гүйцэтгсэн. А тэгээд юугэ бэлдсэн. А дээрэс нь гадаадаас одоо олон улсын хөтөлбөр учраас олон улсын хэмжээний багш нар ирж энэ хичээлийг бол заадаг байхгүй бид нар. Одоо бол бид нар нөгөө 3 багштай одоо Малайзиас 1, одоо Филиппинаас 2 багш ирсэн. Тэгтээ эдгээр олон улсын зөвлөхүүд учраас аль ч оронд очиж хичээл заах юутай. Хэрвээ одоо манай Монголын одоо үндэсний сургагч багш нар одоо олон улсын шалгалтанд ороод тэрэн тэнцчвэл бид нар муу ялгаагүй бусад улс орн руу очиж хичээл заах эрхтэй болж байгаа байхгүй бас ийм дэвшилтэй хөтөлбөр байна. А тэгээ хамгийн гол энэ хөтөлбөрийг хэрэгжүүлснээр нь үнэхээр одоо олон улсын төвшинд мансуурлах буюу сэтгэл зүйд бодистой ажиллаж байгаа мэргэжилтнүүд нь ямар ур чадвартай байх ёстой гэдгээр бид нэр одоо юутай болж байгаа. Тэгтээ бас ингээд манайх огт ямар ч одоо эмчилгээ хийдгүй яадгүй байсан гэвэл хэлж болохгүй. Энэ арай нэг замбраатай олон улсын чишиг нийцүүлсэн одоо зөвлөгөө өгөх арга, одоо кейс менежерийн үүргийг яаж гүйцэтгэх үү, эмчилгээ яаж хийх үү гэдэг л одоо бид нэр энэ талаар системтэй одоо мэдлэгийг бол олж байгаа гэд хэлж болох юм байна. Яг энэ төрлийн эмчилгээ үйлчлэгээ хийдэг эмчнэртөө маш сайхан боломж нээгдэж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Олон улсын сургалтыг авч ийн гэдэг илүү магадгүй эмчилгээний шин төвшөнд хүргэх нэг алхам байна. Тэгэлгүй яг ингээд онтох эмгэгтэй боيو хамаарлалт орсон хүмүүстэй хэрхэн ажиллах, за тухайн хүмүүсийн гэр бүлд ямар тусламж үйлчлэгээ үзүүлэх үү, тасралтгүй хараа хяналт үргэлжилсэн хяналтыг хэрхэн тавих уу, за мөн донтох эмгэгтэй хүнд хүнийг
сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс гадна бусад байгууллагуудтай хэрхэн харилцаа холбоо тогтоож өгөх вэ? Тэгээ олон талын харилцан уялдаа хэрхэн холбож тусламж үйлчилгээгээ үзүүлэх вэ? Ингээд тохиоллын менежментийг хэрхэн ингээд Монголдоо суурьшуулах вэ? Ямар байдлаар ингээд загвар үүсгэн одоо Монгол улстай ингээд тусламж үйлчилгээгээ үзүүлэх вэ гэдэг дээр ингээд бид нар ойлголттой одоо мэдлэгтэй болж байгаа маш чухал ач холбогдолтой байна. 10 жилийн өмнө байдал бас их өөр байсан байх л та энэ төрлөөр танад бас ханддаг хүмүүсийн тоо ч ихсэн баг байсан бах. Одоо бол мэдээлэл их нээлттэй болох тусмаа залуучууд маань их л сонирхоод байна л да тийм ээ хэрэгжилж байна. Энэ нь өөрөө маш их аюултай. Ямар сандаа жирэмсэн их хэрэгжилж байна гэдэг чинь одоо үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүртэл тийм ээ энэ ноцтойгоор зал хэлж лээ л да. Ялангуяа залуучуудтай хандаж юу гэж хэлмээр байна? Тэдний эцэг эхчүүдэд хандаж бас юу гэж хэлмээр байна? Бага насны хүүхдүүд одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчид оюутан залуучууд бол ингээд мансууруулах хувьцыг хэрэглэх сонирхож хэрэглэх байдлаар ингээд мансууруулах хувьцсийн хамааралтай болох байдал ажиглагдаад байгаа. Тэгэхээр энэ байдлаар за ерөнхий боловсролын сургуулийн багш нар нийгмийн ажил нөө сэтгэл зүйч за мөн тухайн хүүхдүүдийн эцэг эх за ерөнхий ингээд бүх эцэг эхчүүд хүүхдүүдтэй тавих хараа хяналтаа сайжруулах хүүхдүүдтэйгээ илэн далангуу нээлттэй ярилцаж байх тухайн өсвөр насны хүүхдтэй ямар сэтгэл зүйн асуудал ямар асуудал бэрхшээл тулгараад байгаа юм тэр тухай ингээд нээлттэй ярилцдаг хүүхдтэйг ингээд илүү дотн ингээд сэтгэл зүйн хувьд ингээд илүү дотн нээлттэй харилцаатай байх нь бол тухайн хүүхдийг одоо ямар нэгэн байдлаар гэмт хэрэг мансууруулах үед автахаас бол зэргээлэх маш чухал ач холбогдолтой байдаг. За, байгаль маягчтай ер нь санал нэгэлтэй хамгийн гол гэр бүлийн ихтэй байдал хамгийн чухал. Өнөөдөр зарим гэр бүлүүд бол ямар алдаа хийдэг гэхээр оо энэ хувцстай байна, хоолтой байна, барих гар утстай байна, бүх хичээл номны ингээд юутэй хэрэгсэлтэй байна гэхээр ингээ болоо гэж үздэг байхгүй. Хамгийн гол нь бидний өнөөдөр одоо хүүхэд залуучдад юу хэрэгтэй гэвэл бидний ингээд улаан дулаан ингээд уур амьсгал те тэр гэр бүлийн дээрэс нь одоо аав ээжтэй одоо бүх асуудлаа нин үгүй ярьдаг одоо тэр одоо уур амьсгал хамгийн чухал байгаа. Дээрэс нь нөгөө юу хэрэгтэй гэвэл хамгийн гол нь гэр бүлийн хамгаалалттай байгаа шүү. Ямар нэг бэрхшээлтэй асуудал надад тулгархад бол би аавас, ээжэс, дүүгээс, одоо ахаас, эхчээс те одоо ямар нэг тусламжийг бол би шууд авах боломжтой шүү гэдэг. Тэр одоо хамгийн одоо орчин үед бол дутагдаад байгаа зүйл бол энэ байгаа. За жишээлбэл одоо олон улсын хэмжээнд одоо ямар судалгаа байгаа гэхэд одоо жишээл би танаас асууя. Та хүүхдтэй бол өөрийнхөө хүүхдийг хэдэн удаа өдөрт тэмэрдэг юм бэ? Бага насныхаа хүүхдийг мэдээж ойрхон ойрхон. Тэгэл өсвөр насныхаа хүүхдийг чинь тэгэл нэг хаяадаа л нэг тэмэрч тэ. За ямар ч байсан 16-18 нас хүртэл бол бид нэр хүүхдийг өдөрт 8 удаа тэмэрэх хэрэгтэй байхгүй. Энэ бүр олон улсын судалгаагаар батлагдсан юм. Яагад бол тэмрэлт гэдэг чинь стресс тайлагч, дээрэс нь ихтгэлтэй байдлыг үүсгэгч, хүүхдэд одоо хүчийг нэмэгдүүлэгч гэдэг одоо хүчин зүйл байхгүй. Тийм учраас одоо манай эцэг эхчүүдэд өнөөдөр энэ нэвтрүүлгийг үзээд сууж байгаа хүмүүст юу гэж хэлмээр л байна. Ихтгэлтэй байдал дээр хүүхдэд хайр халамжаар битгий дутаагаарэ өдөрт ядаж 8 удаа тэмрээрэ тэгвэл таны хүүхэд бол стрессийг давнтуулах бэрхшээлтэй асуудал гаргахад бас айгүй их нөхөн болно шүү гэдгийг хэлмээр л байна. Тийм. Бас нэг юм асуучмаар байна л да. Одоо аливаа нэг зүйлд донтно гэдэг чинь өөр бас нэг стресстэйгээ яг холбоотой байх л та ганцаардлах эмгэгээсээ болоод ч юм уу. Ялангуяа мансууруулах бодис хэрэгжилж байгаа хүмүүс чинь найз нөхдийнхөө хүрээнд ямар нэгэн одоо нэг төвхтэй асуудлаа шийдэх гэж ч юм уу тиймэрхүү байдал өрн байх уу? Одоо нөгөө мансууруулах бодисыг хэрэглэх одоо нөхцөл байдал хүрэх олон хүчин зүйлүүд байж болдог. За ерөнхийдөө ингээ хүмүүс стресс бухимдлаа тайлах буруу арга замаар тайлах хэлбрээр ганц нэг удаа хэрэглээд улмаар ингээ маш хурдан хугацаанд донтох юм их үүсгээд байгаа. Тэгэхээр одоо нийт хард иргэд стресс бухимдлаа ингээ зөв аргаар стрессээ тайлах ур чадвар суралцах магадгүй ингээд сэтгэл заслын эмч, сэтгэл зүйчээс өвлгөө авдаг байх. За энэ тал дээр бол анхаарах нь маш чухал байдаг. Буруу сэтлэлээр, буруу аргаар стрессээ тайлах нь бол маш олон сөрөг үр дагаврт хүргэдэг.
Энд бас юуг анхаарах хэрэгтэй? Ер нь бол сэтгцийн эрүүл мэндийн боловсролыг хүн бүр одоо эзэмжсэн байх хэрэгтэй, тий? Стрессээс яаж гарах вэ? Ядаргаанд яаж орохгүй байх вэ? Өөрийгөө яаж тайвшруулах вэ? Ямар нэг одоо тааг тулгынцаа асуудал тулгархалт одоо би өөрийгөө яаж даван туулах вэ гэдэг одоо ур чадвартай байх хэрэгтэй. За энэний дагуу ерөнхий боловсролын сургууль дээр буюу одоо сургуулийн өмнөх боловсрал дээр нодлон бол бидний ингээд том эрүүл мэнд гэсэн одоо хичээлийн хөтөлбөр бол би болсон. Одоо бүх сургуулиуд дээр энийг заана. А тэгээ энэний дагуу бид нар бас сургалтуудаа явуулна. Одоо тэр эрүүл мэндийн боловсралыг олох одоо ажлын хэсэгт бол манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бол 2-3 хүн бол ажилласан байна. Тэгэхээр мансуурлах бодис хэрэглэхгүй байхын тулд яах ёстой, хүүхдэд ямар ойлголт өгөх вэ, а стрессийг яаж даван туулах вэ, ер нь сэтгцийн хувьд бол одоо эрүүл яаж байх вэ гэдэг энэ төрлийн бүх хичээлүүд бол заагдах юм багхгүй юу? Бас ерөнхий боловсралтын буюу сургуулийн өмнөх одоо боловсралтын үе шатн дээр бол заагдахар байгаа. Дээрэс нь одоо оюутан сурагчдад бол бас ингэж арах юм байна л да. За баярлалаа та бүхэнд. Тэгээд донтолтын эмгэг ялангуяа мансууруулах бодис тий хамааралтай энэ асуудлыг хөндөж ярилцсан та бүхэнд маш их баярлалаа. Аюутагийн монголчууд ярилцлага сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс үзэгч та бүхэнд хүрэлээ.